Тасар байна. Тийшээ очиж танилцах уу? Сайн уу? Баярын мэнд, сайхан баярлж байна уу? Чамайг хамгийн их инээлгэдэг, аз жаргалтай болгодог хүн хэн бэ? Манай ээж. Чамайг хамгийн их аз жаргалтай болгодог хүн хэн бэ? Аав. Вау, аавд баярын мэнд. Аа, чамайг ингээд хэн хамгийн аз жаргалтай болгодог вэ? Ээж. Ээж гэж юм шүү. Ээжд нь баярын мэнд хүргэе. Сайхан баярлацгаагаарай. Сайн уу? Сайн байна уу? Сайн уу? За, таныг хамгийн их аз жаргалтай болгодог, инээлгэдэг хүн хэн бэ? Хамгийн аз жаргалтай инээлгэдэг хүн хэн бэ? Одоо манай хүүхдүүд шүү дээ. Баярын мэнд хүргэе, их хүрсэн баярын мэнд хүргэе. Сайхан баярлацгаагаарай. Чамайг хэн хамгийн аз жаргалтай болгодог вэ? Эмээ өвөө хоёр. Хэн хамгийн их аз жаргалтай болгодог вэ? Ээж. Эмээ өвөө. Сайхан баярлаарай заа юу? За, та сайхан баярлаарай. Баярлалаа. Yeah. Oh. Yeah. Oh. You are my honey bun, sugar plum, pumpy umby umpkin. You're my sweet. Хүслийн модон дээр хүслээ нааж байна. Өөртөө хайртай төднийхөө хүндээ ингээд захидал бичээд өөртөө авч явах боломжтой. Тэгээд бонуст нь бид нар ингээд стикер өгч байна. Тэгээд одоо ингээд өөрийн биеэр одоо хүүхдүүд баярлуулах насан дээр хүрсэн байна. Тэгээд ер нь илүү гоё догдолт юм байна. Гоё байна. Хүүхд баярлуулаа гоё байна. Хүүхдүүдэд ингээ гоё юм бичүүлээ. Тэрнээс өөр аймар гоё нэрийг аваад ер нь аймар гоё байна. Нэг хүүхд бүр намайг үнсээд. Таныг хамгийн их аз жаргалтай болгодог хүмүүс. Манай гэр бүл энэ гэр бүлээрээ л. За, баярлалаа, гэр бүлд аз жаргал хүргэе. Сайхан баярлацгаагаарай. За. Таныг хамгийн их аз жаргалтай болгодог хүн хэн бэ? Үр хүүхдүүд тэгэл хань ижил бүгд. Чамайг хэн хамгийн их инээмсэглүүлдэг вэ? Ээж. Spider-Man юм уу чи? Оо, ямар аймар хүчтэй. Оо.